Гэвч их мал хангар студид зочинтой ярилцсан аа. За үзэгчдээ нийслэлийн хангард орноос бид өнөөдрийн онцлог зочинтой ярилцахад бэлэн болоод байна. Өнөөдрийн онцлог зочноор Монгол Улсын засгийн газрын гишүүн Шадар Сайд инх төвчнийг бид студидтаа барьсан байгаа. Танд юу төрөнд бидний урилга хүлээн авч үлдсэн баярлалаа. Баярлалаа. За хоёулаа яриагаа шууд олон одоо үг ноцлохгүйгээр олон хүмүүсийн анхаарлын төвд байгаа чөлөөт бүсийн асуудлаар эхлэе гэж бодож байна. Энэ чөлөөт бүсийн асуудал сүүлийн бол нэлээд бас олон хүмүүсийн анхаарлын төвд хил мэдээллийн анхаарлын төвд орчлоо. Энэ талаар бас таас тайлбар хэлэх үү? Тийм одоо баг 30 шахам жилийн ярьж байгаа асуудал шүү дээ. 1995 онд анхны улсын хурлаараа үзэл баримтлал гарсан юм. Тэгээ одоо хэд хэдэн хууль гарсан юм. Хамгийн сүүлийн хууль ихэд 2015 онд гарсан юм. Энд чи чөлөөт бүс төр тусгайлан хууль байсан юм шүү дээ. Жишээ нь замын үдийн чөлөөт бүсийн хууль гэж байсан. Сүүлдээ нийлүүлээд Монгол улсын чөлөөт бүсийн хууль гэдэг ингээ гарсан. Тэгээ ингээд одоо яг л төгсглийн шатндаа л явж энэ жоохон одоо гацж энэ да. Тэнд бол асар хэмжээний хөрөнгө оруулалт хийдсэн. Жишээлх юм бол одоо 60 сая орчим долларын хөрөнгө оруулалт хийдсэн. Дулааны цэцгэлгээ станцын барьцсан. 20 мегаватт. За ус цэвэршүүлэх төхөөрөмж байгууламжийг барьцсан. За бас усыг нэг бас хаарл ус олох бохирусыг цэвэрлэх байгууламж бас барьцсан. Зам барьцсан. Цахилгааны байгууламжууд нь барьцсан. Гэрэлтүүл хийгдсэн. Одоо ингээд л тэгсэн хэрний одоо ингээд яг эцсийн шатан дээр дулчаал. Ингээ их хурлын хилцүүлэн сүлийн хилцүүлэн жоохон хүнд ихэн болоод тэгээ эндээс болоод одоо бол яг эцсийн хилцүүлэг баталж болж чадахгүй л байгаа юм л да. Энэ бол гарцаа байхгүй одоо хэрэгтэй. Монгол улс энэ хятад Орос гуравтай чин эдийн засгийн коридор байгуулах юм дээр бол нэгчээд байгаа шүү дээ. Эдийн засгийн коридор байгуулах. Яг л өөрөөр хэлбэл Азийг Европтой холбогдог том коридор бол энэ Монгол улс байх юм аа гэдэг. Тэгээ энэ дотор одоо шинэ төмөр замаа шинжилж байна. Автсан барих юм эрчим хүчний төсөл хэрэгжих юм. Тэгээ энэ чөлөө төсөн сая Оросын холбооны улс Монгол улс ерөнхийсэд айлчлах үедээ хийн хоолойг монголоор дамжуулах энэ дээр гарыг үсэх зурчлаа. Тэн дээр би өөрөө зорсон. За ингээ энэ бүхэнч бүгдэрийн нэг юм цогц ажил байгаа юм. Тэгээ энийг одоо ядахтай 30 шахам жил болчоод энэ яриад байгаа энэ одоо ажиллал дуусгах хэрэгтэй байгаа юм. Тэгээ нэг сошиал дээр нэг хэдэн хүн эсэргүүцээ нэгсэн байдлаар одоо төрийн ажил бол зогсож болохгүй л гэж үзэж байгаа юм л да. Тийм учраас энэ бол зайлшгүй шухал энэ эдийн засгийн коридор байгуулах дээр ер нь тэгээд энэ хамгийн наад зах нь гэхэд одоо энэ замын үдер чи үдерт нэг 7-10 мянган монгол ирэг цааш хил рүү гарч худалдаа хийж байгаа. Ганцгийн намын гэсэн үг л. Тэр улсууд тэгэл одоо хэтийн талд хөөгдөл туугдаад одоо маш ийм машинаар гарахгүй тийм машин оруулж ирээд тэргээл ингээд машинаар яв энтергээл ингээд тэгээд байгаа шүү дээ. Одоо тийм асуудал байхгүй болно шүү дээ ядахтаа. Ядахтаа энэ нэг 10 мянган хүмүүс өөрийнх нь тэнд байгуулсан чөлөө төсөөрөө өөрийнх нь монголын талаар ороод тэгээд тэр өөрийнх нь 8 бараагаа худалчаад хятадын талаас авах бараагаа аваад буцаад өөрийнх нь хилээр гараал өрн. Хятадын талаас орж ирж байгаа усуд бас мөн тэр орсон газараараа ороод 8 хичил оройн гараал өрч байгаа. Ийм л асуудал байна. Тэг яг Монголд нөгөө энэ чөлөө төс гэж урд нь байгуулж исэн туршлага байхгүй. Тийм байна. Тийм учраас одоо манайхан ч нэг мэдэхгүй юм аа буруу гэж үздэг нэг хэсэг усод байгаа гэж өөрөө ойлгоогүй хараагүй юм аа бол буруу гэж үздэг. Ашигтай талаасаа гэхээсээ илүү одоо тэр аюултай тал гэдэг имийг одоо бий болгож одоо төрүүлж хараад байна. Төрүүлж хардаг тийм аюултай юм байхгүй л тийм би сая Казахстан хятадын хооронд яг хил дээр нэг чөлөөс бүс хоргосон юм. Тэн дээр очиод өдөрт нэг 7-10 мянган хүн л цаатлаас орж байгаа Казахстан талаас бас нэг тийм усуд ороод тэгэл оройн гараал шөнө 7 цаг болоход тэр чөлөөт бүсийн хаалга ингээл хаагдчих. Нэг ч үлдэх юм байхгүй. Ийм л юм байна. Тэр энэ бол Монгол улсын хөгжлийг төрөлтгий эдийн засг ялангуяа одоо тэр нэг шин технологи татъй хөрөнгө оруулалтыг татъй гэсэн л одоо ийм л бодлого юм байна л да. Зөв зөв. За бас нэг одоо бол өвлийн үлрэлт утааны нөгөө нэг асуудал маань харьцангуй намжлаа. За энэ бол мэдээж шахмал төвчтэй холбоотой. Та бол оны өмнө 5-7 төвч компанид ажиллаад, 5-7 компанид ажилласан. За энэндээс харахад одоо үнэхээр үйлдвэр дээр нөхцөл жоох юм ямар байна? Одоо манай иргэдийн яриад байгаа тэр төвч нь үнэхээр хөрөлцөөтэй байгаа эсэх хангамж энэ асуудал нь жоох юм яаж? Тэгээ оны өмнө би очсон 5-7 тэр төвч тэр компанид одоо улсууд бол сайн ажиллаж байна тэнд бол. Үнэхээр сайн ажиллаж байна. Яста маш хүнд нөхцөлд ажиллаж байна бас. Одоо иргэдэд энэ төлшөөр таслахгүй гэсэндэл одоо ингээл ажиллаж байна л да. Ингээл өглөө 8 цагт ресурсууд би нэг 9 цаг өнгөрөөгд оцсон. Нүүр нь бол тасарл тийм нөхцөлд ажиллаж байна шүү дээ. Тийм л ямар амьсгалж ажиллаж байна.
Тэгээ сая бол шинэ шугамуд орцсон. Одоо бол нийт үдэрт нь 3000 орчим тонныг үйлдвэрлэж байгаа. 3000 тонны. 3000 орчим тонныг үйлдвэрлэж байгаа. За Улаанбаатар хотын хэрэгцээ бол 2500 тонн юм байна. Тэгэхээр 2500 гэдэг чинь цаанд 500 тонныг бол нөхсөлөд энэ гэсэн юм үг л дээ тийм ээ. Тэгээ одоо бол ямар ч байсан энэ үйлдвэрлэл тасралтгүй саадгүй ажиллана. Тэр түлшээр таслах тийм асуудал бол байхгүй. Харин юун дээр яг хүн дээр л гараад байх нэг хөр нэг тээвэрлэлтэн дээр байна. Хоёр дахь удаад нэг өмнө авсан аваад явсан нүүрсний хаа одоо тэр нэг шахмал төлчний үнийг төлжиж дараагийн ачлалтууд хийгдэх ёстой шүү. Тийм ээ нийт 430 цэг байгаа юм. Тэр цэгүүч нь одоо яг өмнөх мөнгө тушаага дараа надаа авах ёстой. Тэрэн дээр зарим цэгүүд төр яг хүндэрлээ үсээд байгаа юм билээ. Жишээлх юм бол одоо мөнгө төлөхгүй болохоор ч нөгөө дараагийн ачлалт хийж чадахгүй шүү дээ. Тийм ээ. Тийм учраас энэ л одоо асуудал байна. Түүнээс биш одоо тэр үйлдвэрлэлтэн дээр асуудал байхгүй. Аа тээвэрлэлтэн дээр бол тэр машин бол бэлэн хэмжээгээр байж энэ сүлд батлан хамгаалах яам зэвсэгтүүчэнд байгаа машиныг онцгой байдлын албанд байгаа машинуудыг бүгдийг даашлаад хийш нь одоо ажиллаулж байгаа нийт 30-аад хүнд даацсан. Ялангуяа тэр өндөр уулын орой дээр байгаа айлууд бол ердийн тэргүүл гарахгүй л те энэ ялангуяа энэ гал гулгаа халтрага өссөн үед бол тийм учраас туулах чадвар сайтай тийм техник том техникүүдээ ажиллаж байгаа. Ер нь асуудал бол байхгүй. Ер нь энэ Улаанбаатар хотын утааг л одоо бид нэр яриадсэн янз янзын арга л одоо туршсан. Тэгэлээ хэрэгжилж байна. Цуугч одоо янз янзын солиол ингээ үзэтээс ер нь бол хамгийн зөв бол түүхэн өрсөг Улаанбаатар хотод оруулахгүй л байх л асуудал биш. Тэгээд сайжруулсан шахмал түлшээр хангах энэ л юм байна. Энэ жилийн хувьд бол яг бүх хэмиг зэрэг хийж байгаа учраас яг алдаа бай. Тийм байна. Тийм ээ. Үйлдвэрээ барих юм хийж, тохируулах хийхийг цуг хийж, тэгээд одоо ачльтаа хийж, тэгээд борлуулалтаа хийж, тэгээд бүх юм зэрэг зэрэг явж байгаа учраас жаах алдаа байна. Ирэх оноос бол энэ дээр ямар ч асуудал байхгүй. Жигдэр. За бас нэг анхааралтай зүйл асуудал бол энэ засгийн газар Эрдэнэ түлхүүрийн эрсдлийн цангаас гарсан 40 сая амрикийн долларыг буцаан төлөөлөхийн тулд үр баригдуулах комисс одоо ажиллах усныг засгийн газар хэрэглэх гэсэн дарга мэдээлсэн байгаа. Энэ ажил бөгөөд энэ асуудал жоохон ямар шатндаа явсан бэ? Тэр нэг стандарт банкд нэг төлөх ёстой нэг өр үүсцэн байсан юм. Тэр бол нийтээ нэг 130-аад сая долларын өр. Нэгтээд олон улсын шүүхийн шийдвэр гараад ингээд Монголоос авах гаргуулах тийм шийдвэр гарцсан. Олон улсын шүүхтэй заргалдаад нэмэргүй байлээ л дээ. Тэгэл явдгаар яваал нөгөө нэг хан ресурс өө тэр үн шиг л одоо ингээд явчих байсан. Тэг яг нэг гоо цаад компаниудаасаа гаргуулна гэхээр бол тэр үл нэлээн удаан болчиход байгаа юм л да. Нэг шүүхээр шийдэн штт. Шүүхтэр очин тэгээ тэр нь буцсан. Тэгээ ингэсэрэтэл нэг гоо сар тутмал 1 сая долларын нэмэгдээд байгаа юм л да. Тийм учраас яаралтай энэ Монгол улсыг тэр хувийн компани байна уу? Тэр улсынх нь байна уу? Энэ өрийг л зосоох тэр одоо өсөж байгаа. Тэр хүү нэмэлт зардлыг зосоох шаардлагатай байсан. Тийм учраас цаад талтайгаа бол яриа хэлцээ хийсээр гад 130 сая долларын хэмээг ямар ч хэсэн 40 сая доллар төр тогтоод тэгээд тэр төлбөрийг бол Эрдэнэтийн эрсдлийн сангаас бол гаргацсан. Энэ бол ямар ч хэсэн Монгол улс бол ахаад тэр асуудал энэ бол шийдэж гин гэсэн үг. Аа зүгээр энийг бол одоо яах вэ дараагийн шатнд гэхээр тэр компаниасаа гаргуулчих хэвээр байна. Одоо компаниас нь тийм компаниас гаргуулчих хэвээр байна. Тэр компани өөрөө төлөх хэвээр Монгол улсын төр төлөх хэвээр тэгэж засгийн газрын шийдвэр бол тэг гарцсан. А тэр нь бол шууд оо хурааж авч чадахгүй учраас энэ шүүхээр явна. Шүүх төрөл удаад байхад тань л да. Тэр Монгол улсын төр ямар ч байсан энэ дэр бол өргөө хохирлгүй л болох хэвээр байна. Энэ сүүлүүд энэ хүн хилцэх хугацаа гэж их ярьж байна. За сүүлд улсын хурлын гишүүн баас хүч гэсэн яг энэ асуудлаар энэ хэрэг юм бас хүн хилцэх хугацаа нь дуусч байгаа баг дууссан юм ярьж исэн. Энэ тал дээр та ямар тайлбар өгөх вэ? Энд дээр шийдвэр гарцсан шүү дээ. Улс их хурлын шийдвэр гарцсан байна. Тэр өнгөлсөх хугацаа дууссаад тэгээд ингээд хэрэгсэхгүй боллоо гэдээ ингээд шуугаад байсан шүү дээ. Тэрэн дээр бол улс их хурлын шийдвэр гаргаад ингээд явчихад энэ дээр одоо асуудал байхгүй гэж бодож байна. За тэгэхээр 2019 он гараад 2020 он гараад бол удааг байна. 2019 онд засгийн газраас олон ажлуудыг хийж хэрэгжүүлсэн байгаа. Чухам онцлог ажлууд юу байв? 2020 онд одоо засгийн газраас хэрэгжүүлэх юм том том ажлууд жоох юм юу байна? Тэгээ юу хийх ёстой юу гэдэг бол тэр Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр байгаа л да 4 жилийн хугацаатай 2016-аас 20 онд хийх ажил гэдэг ингээд засгийн газрын хөтөлбөр гарцсан. Улс их хурлаар батлагдсан. Тэр л одоо зүйл тэрийг л хийнэ. А тэр нь бол Монголын ард түмэнд 2016 онд Монгол ардын нам сонгуульд орохтой амлсан амлууд амлалт байгаа юм.
Тэрийгэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болгоод баталсан. Тэрийгэ л хийнэ. Яг уу том том ажлууд байна аа, байна. Ялангуяа жишээлх юм бол одоо энэ агарын бохирдлыг бууруулах, энэ Улаанбаатар хотын агарын бохирдлыг бууруулах юм. Энэ бол хамгийн том ажил гэж би бодож байна. Хуучин бол нэг ингэдэг байсан ч тэрийг манайхан сайн мэдхгүй байгаа юм. Мэдээлж одоо бас хомс байгаа юм. Агарын бохирдлоос болж одоо энэ эрүүлэндийн байгууллагын судалгааны байгууллагын дүгнэлтээ шүү дээ. Агарын бохирдлоос болж жилдээ 2000-аас 2500 хүн ямар нэгэн өвчнөөр нас барж исэн. Жил хүн. 2015 онд ихэд 450 хүүхэд баха зөвхөн агарын бохирдлын нас болж одоо нас орлаа гэдэг юм. Дэлхийн эрүүлэндийн байгууллагын манайхтай хамтарсан судалгаагаар энэ л гарч байгаа. Тэгэхээр энэ бол үнэхээр гамшиг. Энийг шийдэх хэрэгтэй. Энийг дагуу одоо ингээд сая засгийн газар бол юугаа хийж байна. Өөрийнх нь бодлогыг гаргацсан ингээд ажиллаа хийж байна. Ямар ч асуу одоо энэ бол том ажил. За 100% бууруул чадаагүй маа гэхэд энэ бол мидэгдэхүү цэмжээд энэ бол буурч байгаа. Энийг буурч байна гэдэг бол Монгол улсад үйл ажиллагаа болж байгаа гадаад элчин сайдуд байна шүү дээ. Энэ бол Монгол улсын засгийн газрын аль нэгэн сайд, ерөнхий сайдтай уулзах үедээ бол илэрхийлж байгаа хамгийн том юм бол энэ бол энэ жил мидэгдэн буурлаа шүү. Энэ бол ард түмнийхэн төлөө хийж байгаа засгийн газрын том ажил байна гэдэг бол хэлж байгаа. Ард иргэч одоо тийм саналтай байгаа. За түүнээс гадна энэ нэг Монгол улс нэг бензин шатахууныхаа хэрэгцээг өөрийнхөө дотоодын үйлдвэрлэлээр хангах гэдэг бодлого байна. Энэ индикийн талтай хамтраад энэ ажил бол сайн явж байгаа. Ингэх юм бол одоо Оросоос жилдээ нэг 1.3 тэрбум нэг орчим тийм хэмжээний худалдаа авалт хийж байна шүү дээ. А тэгэх юм бол одоо өөрснөө дотоодынхаа үйлдвэрлэлээр хэрэгцээг хангаад явна гэсэн үг. Энэ ажил бол сайн явж байгаа. За нэг 3 ээлжийн сургуулиуд байгаа юм. Монгол улс Улаанбаатар хотод бас сумууд. За энийг 2 ээлжих болох энэ ажил бол үндсэндээ бол ингэ шийдэгдэж явна чинь. Хүүхэд өхний цэцэрлэгтэй болгоно гэдэг том хөтөлбөр байгаа юм. За энэ бол одоо бас сайн явж байгаа. Одоо хэрнээнд одоо жил өхөн 7000 тооны сургууль цэцэрлэгэл байгуулагч нь тэрний урсгал зардал хад нэлийн хэмжээгээр нэмэгдэнэ. Гэхдээ урсгал зардал нэмэгдэх бол нэг асуудал, хамгийн гол нь одоо энэ тэр том асуудлыг шийднэ гэдэг бол үнэхээр чухал юм байна. Жишээлх юм бол Улаанбаатар хотын нэг төв цэвэрлэх байгууллагч олон одоо жил яригч байгаа. Үнхий төгсөн. Үнэлтэд болчиход байгаа юм. Уг нь бол Азийн Улаанбаатарч Азийн цагаан дагин нэгч одоо манай гадныхан нэрэлдэг байна. А гэтэл одоо бол үнэндээ бол өмхий дагин л болчиход байгаа юм шүү дээ. Тэгэхээр энийг бол ямар ч хэсэн шийдэгэд хятадын талтай хамтраад энэ ажил явж байна. Энэ бол бас их том, энэ бол хүний эрүүл мэндэд Улаанбаатарчдын эрүүл мэндэд ч одоо энэ онцгой ачаал болох юм асуудал та. Иймэрхүү асуудлууд жишээлх юм байна аа. Тэг. За одоо тэгээ төмөр замын төсөл байна. Бүх аймгийн автоцамтай холбох төслүүд байж байна. Бүгд эрэ сайн явж байна. Тэгэхээр бас нэг нийс Улаанбаатар хотын манд тулгунтсан асуудал бол ялчуд энэ төвжирлийн асуудал болоод байгаа. Энэ төвжирлийг одоо төвлөрлийг сааруулах зорилгоор одоо авто худалдааны цогцлбор манайх байгуулсан шүү дээ. Энэ цогцлбруудад нь Улаанбаатар хотод царайд байгаа том том захуудыг худалдааны төв, за тэгэл нөгөө автомашин эрхлэгчдийг нүүлгэнэ гэдэгсэн. Энэ асуудал маань жоохон юу болсон? Энийг бол яг тэгэл их л ярьж бас л нэг яриад л тэгсэн мөртлөө бодтой үр дүн гарах чадахгүй л байгаа асуудал та. Тэгэхээр яах хэвээр юм бэ гэхээр энэ одоо жил 70 мянган машин орж ирж байна шүү дээ. Солонгос, Японы манад орж ирж байна. Тийм. Тэгээд тэнд бол одоо ингээ актлагтаад хэрэглээнд сасагдах хэвээр тийм л машинууд үндсэндээ орж ирж байна шүү дээ. Ийм тохиолдолд бол тэгээд Улаанбаатар хотын одоогийн зам гэдэг чинь 50-60 навид баригдсан. Үндэндээ бол ачаалал дийлхээ байдсан. Яаж өргөдөхөд одоо бол ийхгүй болчиход байна. Тийм учраас энэ дээр одоо нэг тийм ганц нэгэн жижиг арга хэмжээ яриахаас илүүтэй энэ дээр одоо жишээ нь 2020 одоо 3 он ч гэдэг юм аа тийм ээ. Энэ дээр автомашины одоо импортыг тэдэн хуваар буруул. Тэгтээ бүр ингээд шаардлага тавиад. Одооноос эрэгээ бас гинтхэн шийдвэр гаргахаар буруул та. Ард ирээд бол бухимдаад байдаг. Шилхэмэл ард түмдээ мэддэхгүй байжгаад одоо ингээд хориглоо ч гэдэг юм буруу өрүүлтэй зүүн талдаа өрүүлтэй хөлөөл баруун талдаа өрүүлтэй. А энэ машиныг одоо ингээд оруулахгүй гэдэг юм. Энийг гинт хийхээр бол хүмүүс бухимдаад байгаа. Гол нь энийг нэгэн хугацаа тавьж өгөөд одоо тэдэн оноос хойш яг одоо тийм зөвдөлтэй өрүүлтэй машиныг л одоо оруулах шүү гэдэг юм. Иймэрхүү юм хийхгүй бол энэ жил 70 мянган машин л ингээд тааш. Тийм тохиолдолд одоо тэгээд дугаарын хязгаарлалт тэгээд одоо тэгш сондгоо таагаар хязгаарлах энэ бол одоо нэг л яг нэг л арга хэмжээ. Тийм ээ. Тийм ээ. Хамгийн гол нь одоо тийм зохицуултыг л их стайл юм уу гэж би бодож байгаа. Эндээ Улаанбаатар хот бол ажилч л байна л да. Янз бүрийн арга ажил өнө.
улсын дэлхийн улсуудын томоохон хотуудын төвчрлийг бууруулсан тэр туршлагын юмнуудыг сайн судлах хэрэгтэй л дээ. Юу нэг одоо энэ Нийс Улаанбаатар үйл ажиллагаа явуулж байгаа томоохон ихтэй сургуулиуд ч гэдэг юм уу? Юу нэг эднэрийг нүүлгэх нь энэ зөв гэдэг сонлол зөв дийлэх нь явж байгаа. Зөв. Энд дээр таны бодол. Тийм, энэ бол зөв. Ер нь ингээд нэг тийм бусд орн ч гэсэн тийм багш оюутны хотхон гэдэг ингээд байж байгаа. Тийм. Кампус тийм ээ. Гэндээ бүх юм амьдардаг, ажилддаг, хичээлдэг тэр юуг нь бүхэл бүтэн хотхон байгуулад ингээд тэндээ оюут тэндээ л байна. Тийм юм руу хийхгүй бол одоо энэ өдрөө яг ингээд Улаанбаатар хоттой бүгд тэрэ ингээд чиглэлдсэн. Ийм байдлаар бол энэ цааш явах байхгүй. Тийм учраас энэ одоо ихтэй сургуулиудыг ээлж дараа тагаар Улаанбаатар хотоо одоо гаргах энийг бол шийд дарахын зүй яаж болж байна тийм ээ. Эсвэл одоо шинэ майдер хот гэдэг та ингээд байгуулахаар ерөнхийдөө яриад энэ тийш нэг хэсгийг гаргаж болж байна. Эсвэл одоо Улаанбаатар хотын төвөөс гаргах энэ юмыг бол ээлж дараа тагаар хийх хэрэгтэй. Энэ зөв энэ бол бас яриад байгаа хэрэг нэ бас хийж чадахгүй л байгаа ажил да. За баярлалаа. Бидний ярилцах цаг өндөрлсөн байна. Товчгоо тодорхой маш хэрэгтэй мэдээллүүдийг өгсөн болов уу гэж бодож байна. Анга үзэгчтэй. Өнөөдрийн онцлог зочноор Монгол Улсын Засгийн газрын гишүүн Шадар Сад Инг төвшин оролцлоо. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Танд баярлалаа. За баярлалаа.